За сайн мэцхан үзэгчдээ та бүхэндээ амралтын өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн өнөө өдрийн дэнс нэвтрүүлэгт мөрөөдлийн театрын жүжигчин наадч чинь юуч биш. Манай баг шорон харгалзах чинь хатам хөдөлмөрийг нь сорон. Очих газар тавиш орой болон орон. Угтж байгаа царайч гэж айлсгтай хорон. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Эрхэн Баяр өргөдөн ирж өөрийнхөө талаар захим ертөнцийн өнөө өдрийг дэнслэхээр хүрэлцэн ирлээ. Оройн мэнд хүргэе. Оройн мэнд хүргэе. Телевиз үзэж байгаа үзэгчд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ 11 сар манай мөрөөдлийн театр SBN-тэй хамтарсан юм сар байгаа. Тийм болохоор та бүхэнд бас мэнд хүргэе. Яг асуух гал ирэнгөл өөрөө тайлбарлаа гэсэн тийм. За SBN телевиз мөрөөдлийн театрт 11 сарыг зарласан байгаа. Тэгэхээр мөрөөдлийн театр 11 сарын турш SBN телевиз үзэж байгаа үзэгч та бүхэн мөрөөдлийн театрын тоглолтууд болон гой сайхан бичлгүүдийг үзнэ. Аа тэгээд мөн өнөөдлийн сэтгэлийг үзнэ гэж. За. Эрхэн Баяр сонь сайхан байна. Зөндөө гоос ажил бол өөх нь ажил одоо ёстой. Одоо ингээд ажил их л байна. Сайхан их байх тусмаа сайхан байна. Манай мөрөөдлийн театрын уран бүтээлчид сая хөдөөгөр айлын тоглолтоор яваад ирлээ. Говалта өөр ханга бүх сумдуудаар ороод ирлээ. Одоо бид нэр ирээд дэлгэцийн хаан хоёр дахь уран бүтээлд орчихсон байж байна. Тэгээ одоо удахгүй кино зураг авалтаа эхлэх гээд байж энэ да. Мөрөөдлийн театр. Яг манай мөрөөдлийн театр хамтлагийн кино. Ээжийн дайснаас хойш одоо 3 жил болсон байна тий. Тэгээ одоо 2 дахь уран бүтээлээ хийгээд. Бүр орцсон уу? Орцсон ажилд орчихсон явж байгаа. Одоо нэр шипээ задлаж болох уу? Оо яг хоо зүгээр манай зохиол гарсан манай зүгээр ажлын нэр болохоор Dream Boys гэдэг нэр. Dream Boys. Мөрөөдлийн өвөд гэдэг нэр. Тий. Кино зэрэг бол өгөөгүй шүү дээ тий. Зүгээр манай тий ажлын нэр. За за. За өөрийнх нь талаар цахим ертөнцөөр гарсан ер нь жиг жог шивэр авирыг ер нь харж үзчихэе юу. За тэгэл ер нь бол найзууд те ер нь тэгэл ах ихч нар л хилдэг шүү дээ. Энд дээр ингээй өвчсөн байлаа, ингэсэн байлаа гэд өөрөө бол нэг тоодох шүү дээ. Тэгээл хайчдаг зүнд нь. Тохгүй. Тэ тохгүй. Бичлэг хамаарч өмнө юм бол үннээр л авна гэдэг. Тэ. Нэг ач холбогдол өгдөг шүү дээ. За за. За тэгвэл хоёул ажилд оръё. Мөрөөдлийн театрын том бийтэй хүүхэд буюу жүжигчин Эрхэн Баярын тухай 24 баримтаа гэсэн юм. За энэ бол 24 цагийн мэн сайтаар байнгын гардаг. Таны талаар оролцож зочдын манд талаар 24 баримт өгсөн мэт юм. За. За жүжигчин Эрхэн Баяр буюу Эхмээ 1982 оны 7-р сарын 16-нд төрсөн гэж. Тэрээр айлын том хүү бөгөөд 1-р ангид байхасаа л гэр орныхаа ажилд тусалж 2 дүүг асардаг байсан. Сайн ах бахна тийм ээ. Эхмээ сурагч байхдаа алдар нийгэмлэг чөлөөт бөхөр хичээлдэг байжээ. Тэрээр өсвөрийн аврах шалралт тэмцээний хүрэл медальтай гэж шүү. Одоо барилж байгаа. Хаяа нөхөд барилцгаагүй. Яг хаяа зүгээр нь хөдөө гадаа явахдаа бол зүгээр. Ер нь бол бүхэд сонирхолтой. Хамтлагийнхныгаа бол бүгдийг нь унагнаж. Ер нь унагаадаг байсан. Байсан. Шага нэлээд барилдах дүртэй харагдаад байд шин. Шагаач юм бас сайн барилдана. Тэгээд ер нь одоо бүх харна гэж үздэг шүү дээ. Тэр шигсээ доромтроо явж байгаад нөгөө хамтлагийнхаа нөгөө зулаатай барилдаад бертэд би. Тэгээд тэрнээс хойш болсон. Ер нь барилдах болсон шүү дээ. Зүрх хөвчихсөн байж тээ. Нөгөө бүх хүн бүдөө өвсөнд гэдэг шиг юм болсон шүү. За жүжигчин болно гэж бодож байгаагүй эрхмээ ээжийнхээ зөвснөр энэ мэрэгжлийг сонгосон гинэ гэж юм. Тийм ээ. Төний өвөг эцэг бол гавьяч жүжигчин шарууд доо тэрээр драмын урлагийг хөгжүүлэхэд үнэтэй хөв нэмэр оруулсан хүн билээ гэж. Эрхмээ жүжигчин болоог бол цэргийн хүн болох байсан. Төний аав нь цэргийн хүн бөгөөд хүүгээ цэргийн хүн болох сонирхолтой байсан гэдгээ гэсэн юм. Ер нь багын мөрөөдлийг үсэн. Ер нь жүжигчин болох гэж бодож байв. Гүй би ер нь багтаа ер нь жүжигчин болно мал гэж боддог ус шин. 10 жил бол тэгэл ямар мэрэгчлээгээ сонгоогүй явсан. Тэгэл 10 жил төгсөөл тэгэл дээд сургуульд орно гэл. Тэр үед л аав ээж хоёртой ярилцаад яах вэ гэсэн. Аав маань Батлаган Балхыг сургуульд оруулна тий. Цэргийн хүн болгоно гэл. Тэгээ би ч заа тэгээлээ гэж үзсэн. Ээж хараа ерөн чи урлаг мурлаг сонирхолтой тий. Бүжиг мүжиг хамтлагт бүжгэлдэг байсан байсан. Тэгэл ер нь энэ урлаг талаараа явуул яасан гэд. Тэгээ шалгалт өгсөн баг. Тэгээ тэнцсэн. Тий. Тэгээ сууч тэнцээгүй. Сууч шалгалт өгөө тэнцээгүй энэ дээр тий. Тэгээ зохиомчдын сургуульд
жүжигчний ангир орсон доо. Тийм. Тэрээр сүүсийн жүжигчний мэрэгчлэр суралцахаар шалгалт өгөө тэнцээгүй. Тэнцсэн гихчсэн чинь энэ тэнцээгүй гэж сандар байгаа юу? Би яг сүүсээ тэнцсэн гэдээ ярьжсэн чинь тийм. Тэгээ зохиомч дэд сургуулийг 2003 онд төгссөн гэж байна. За тэгээ түүний ажил амьдралын гараа улсын драмын эрдэм театраас эхэлсэн бөгөөд урлагийн мундгуудын авиас чадварыг бишрэн хөглөж явсан үе. Үе тэр дурсах дуртай гэж шүү дээ. Нэрэ драм театрт ажиллаж байсан мөн үү? Тий, улсын драмын эрдэм театрт 2003 оноос хойш ажилласан. 2011 он хүртэл 8 жил ажилласан. 8 жил. Тий. Одоо өдөө зэрэгтэй яваа тий. Тэр тайзан дээрээс л их юм сурсан. Тэгээ өдөө зэрэгтэй манай улсын драмын эрдэм театр манай Ахмад Уран бүтээлч тий л гавь яш. Тэгээд Эрдмийн театраас шууд Мөрөөдлийн театр байгуулад тий 2011 он Мөрөөдлийн театр байгуулсан да. Мөрөөдлийн театрыг ер нь байгуулах санааг яг хамгийн анх хэн гаргаж ирсэн юм? Гүй яг 2010 ер нь бол 2009 он 8 9 мөсгөл бид нэр ер нь бол ярилцдаг л бас ер нь өөр ингэсэн хамтлагтай болох юмсан. Ер нь одоо хотлоо ахтаач гэдэг чим ер нь бол тэгэл яриад явддаг л бас тэгээд тэр биел нь 2011 он болсон юм болов уу гэж боддог шин. Одоо манай Батушка байна. Шагаа байна те манай батаа байна бид нэр тэгэл хоорондоо ярилцж байгаа л тэгэл ер нь анх хамтлага байгуулсан да те одоо чи мөрөөдлийн театр байгуулагдаад 11 онд 11 онд 4 жил 5 жил болох гэж байна 5 жил тэгээд болох гэж байна те 5 дахь насныхаа нийлэн нэгжгэр хийнэж аа те за 11 онд эхмээ дотны найз шагаатай хамт мөрөөдлийн театрыг байгуулсан удалгүй X дүү цамтлагийн жүжигчин батааг уруулснаар одоогийн мөрөөдлийн театрын тулгын гурван чулуу нэгдсэн нийлсэн гэсэн гэж бичсэн байна. За тэгээ нөгөө кинон тоглосон үр. За энэ нэсгээс хойлоо дараа нь үзнэ. За дараагийнхаа юм руу оръё. За. Мөрөөдлийн театрын гурван мондгор гинэ. За гурван мондгор гэсэн чинь за батаа бол яхаар гоо бондгороо. Эхмээ бондгор байсан чи харин одоо бондгор иш болцсон. Чөргөр болцсон. За батаач бас нэг айхтар бондгор ч биш хаад. Гмшээ хин шагаа. Мөрөөдлийн театрын гурван мондгор гэсэн та гурийн зургууд л энд байна л да. Фитнесэр хичээлээд байгаа юм уу? Тий. Нэр жим хэдийн хил аяч уу? Их турхаа болчихжээ. Сая одоо нийт 20 хил аслаа. 2 сар явцсан. 2 сар явцсан. 2 хон сар хичээлээд 20 кг хайж байгаа юм уу? Хөөх. Давхар хоолны дэглэм байрн тий. Тэгэл фитнесээ хичээлэл. Ер нь бол тэгэл манай залуучууд бас ер нь ер нь одоо гис хэрэггүй мэлээ те. Ер нь бол хэрэггүй тийм. Тийм. Тэгэл ер нь бол амьдралын шинэ эрч хүч орон те. Зориг улам одоо юу гэдгийг сонирхолтой гоё бол амьдралын бас өөр гоё тийм юу байдг юм байна гэдэг. Хамгийн наазах юм спортер тийм. Хамгийн наазах жишээ өмс сувц янз бүр зөвчөж байгаа. Тийм. Тэгэл одоо хувцнуудаа бас ээлж хийж байна. Нөгөө хувцнууд чинь бүгд томдоод те. Таарах юм байхгүй болс бүгд томдоод юм. Тэгэхээр ч их зарлахтай юм. Гөө яхаа тэр нь ч одоо яа. Эхнээсээ ер нь тархахгүй байх хэрэгтэй байсан юм байна те. Аа 2 сарын хугацаанд 20 кг хасна гэдэг чинь ер нь баг генесийн онд чигтгэр юм шүү. Гөө зөндөө ачдаг юм байдаг л яах вэ. Яг миний хувьд бол амжилт бол те. Бас залуучуудынхаа урайлаад, хамтлагийнхаа урайлаад те. Ер нь урлагийнхаа бүгдийн урайлаад ер нь ингээд юу яхаа тэр ер нь л гоё л энэ. Тэгээ манайханд одоо юу гэдэг юм манай ер нь бол урлагийнхан тэгэл уулзах тусмаа ямар гоё жавхаац яасан гоё тураа байл гэдэг тэгэл тэр залууж байгаа амир урам өгч байгаа чи тээ. Тэгэр зүгээр яхаа энийг л би сонирхоод байлаа. Би ч одоо өөрөө бас жоохон махалтсан нөхөр таньшиг л болчмоор байл та. Тэгэхээр яхаа зүгээр яг бэлтгэлийг одоо яаж хийсэн мө хоолны дэглэм давхар байл өдөр хэдэн удаа өдөр болгоо өдөр болгоо өдөр болгоо баян хөс гаргаад баян өдөрөөс өдөр болго нэг ч өдөр таслахгүй тэгээд ганцхан бүтэн сая өдөр амарна. Хагас өдөр нь болохоор дугуй уул руу алхна, дугуй унна тэ эсвэл кроссэнд гүүн. Хагас өдөр болгон дандаа байгалийн бэлтгэлээ хийчих. Тэгээд 5 өдөр нь болохоор дандаа фитнес хийгээл нэг өдөр л амарч байгаа. Ай ай бас л их шаргуу хөдөлмөш шүү дээ тэ. Тэгээд тэгэл. За за өстой гоё болж юм. Тэ. Баярлалаа. Залуучсан байна. Гой чарагч юм. Тэгээд одоо. Уг нь залуу юм шүү дээ. Залуучсан байна. Гэхдээ улам залуучихгүй юу лээ. За баярлалаа. Ингээд түрүү орж ирсэн чинь би анзаараад шууд харлаа л да. Нэг жоохон баг зэрэг сонирхчин гүзээ байгаад гэдэг гэсэн байхгүй болсон. Гитээ татаа суугаад байна уу гэсэн чи үгүй ма ингэж удаан татвал ухаалаад унчмаар ингэж. Одоо хайлт унчмаар байна. За за өстой гоё юм чи. За дараагийн мэдээлэл маань Эхмээ эхлээд юу ч хийж чаддгаа харуулчаад дараа нь өөрийгөө үнэлээ гэсэн нэг юм.
ярилцлага өгсөн юм та. Эхлээд юу хийж чаддгаа харуулчаад дараа нь өөрийгөө үнэл. Тэ. Энэ одоо яах вэ? Одоо юу гэдэг? Би одоо өөрөө нэг ахмад уран бүтээлч болцсон юм шиг те. Нэг тэрэндээ биш яриаг юм шүү. Зүгээр л миний 2003 онд ер нь төгссөн миний үеийнхэн ер нь одоо юу гэдэг? Би өөрөө бас тийм л байсан байхгүй миний хувь. Гэтэ одоо ер нь хүн болгом бас өөрлөлтөө. Би ер нь сургууль төгсөө, театрт ороод, энэ тэнд одоо юу гэдэг? Кинон тоглоод өгөөч, энэ дүр дээр яагаад өгөөч гэхэд би хамгийн дөрөнд мөнгө асуудаг байсан байхгүй. Асуудаггүй юм шиг. Асуудаггүй юм шиг. Надад хэдэн төгрөг өгөх юм бэ? Гэж би асуудаггүй юм. Тэгвэл миний одоо хувийн л одоо юу гэдэг юм. Би яг өөршгөө бай гэж хэлээгүй л дээ. Ер нь бол. А тэгээд юу гэдэг тэр уран бүтээл дээр гарах тэр тайзан дээр тоглох нь надад хамгийн гоё байсан. Гэхдээ одоо юу гэдэг тэр дүрийн сайн тоглоод өгчих юмсан те. Инхий өгсөн сайн одоо юу гэдгийг уран бүтээл болчоосоо гэсэн үүднээсэл би ер нь тийм байсан байхгүй. А тэгээд ер нь бол одоо л залууч одоо л нийгэм өөр болсон би бол мэдчихээн гарцааг үнэн нийгэм өөр болж байна амьдрал өөр болсон үнэн а гэхдээ одоо бас залуучууд одоо юу гэдгийг шууд мөнгө гэдэг юм их л хараад байдаг болчих одоо муул гэж бис гэдэг утгаараа л хэлсэн байхгүй тэр тусмаа жүжигчин мэрэгжил сонгосон тэр тусмаа энэ урлагт яваа ер нь бүх залуучууд мөнгө төргөхөөс эхлээд өөрийгөө юу хийж чаддгаа үнэлүүлж дүгнүүлснийхаа дараа өхөст авах хөстөө маавал аваа хамаагүй би 5 сая төгрөг авъя гэж болно шүү дээ 5 сая төгрөгөндөө тултал туслах дүр тоглох юм уу эсвэл юунд тоглох юм тэрийг харин гайхалтай хэрэгэд үгүй тийм ээ мөнгө ирчээд дайж уран бүтээл дээр гарахаараа байдгүй те нутлаа мөнгө ирсэн ээ мөнгө л ярьсан тэр утгаараа л ярьсан юм шүү. Тэгтээ би тийм байгаасаа гэж хэллээгүй шүү. Энэ бол миний хувь үзэл бодол тийм. Тэгээд одоо бол та яг хөө нэг одоо ийм тоглооч ихээр та шууд тэтгэл өгөр гэж хэлдэг үү? Одоо би хамгийн түрүүнд зохиолыг уншдаг. Тийм. Зохиол таалагдвал за би тэтгэл зохиол таалагдвал дүрийн хаан гол дүр өнөө туслах дүрээсээ хамаар л та тэгээд яриагаа энэ дээ. Эхлээд бол шууд мөнгө асуухгүй шууд тоглох байлцсан байна шүү дээ. Үгүй ээ. Аа. Одоо бол сэтгэлийн дараатай байна. Аа. За, за. За, дараагийн мэдээлэл маань Мөрөөдлийн театрын жүжигчин Эрхэм Баяр бэлгийн цөөнхүүдийн дунд эрэлттэй гэсэн. За, энэ нөгөө нэг нөгөө кино байдаг шүү дээ. За, тэр киноноос ахуулаад энэ яриа ер нь дэлгэрэл яваал эхэлсэн. Тэгэд хамгийн гол нь энэ гарчиг нь бас нэггүй байгаа юм байна. Билгүүдийн цөнхүүдийн дунд ирлээ. Тийм асуудал байна үгүй юу? Гэхдээ хувийн дээр бол байхгүй. Тийм нэг уран бүтээлээс л хамааралтай нэг юм асуудал гарсан. Тийм нэг кинон дээр. Тийм кинон дээр үлгэрийн харгийн кино тийм. Нэг галзуу дурлал таксиний жолооч гээд шинэ үе продакшн бас намайг үр тоглуулсан байхгүй. Тийм тэр уран бүтээл дээр нэг жүжиг нь болохоор английн жүжиг байхгүй. Англи, Францтай. Тэр орных нь болохоор одоо юу гэдгийг их нээлттэй байгаад байдаг те энэ нөгөө гей ийм залуучуудын тэр нь болохоор ийм гей цагдаагийн дүр хэвхэ те тэрэн дээр тоглосноос хойш ийм нэртэй болсон тэгээ танил уу ер нь бас нэг бэлгийн цөөх залуучууд нь олж таа явцдаж буцтаад энэтрэ гэдэг гисэн тэр худлаа юм нэг тийм тохиолдол гарсан гэсэн те одоо энэ уран бүтээл гарснаас хойш залгсан шүү дээ залгсан те уулзгийн хоолнд оромоорой гэл таныг их яаж явдаг мовдаг гэл тэр уран бүтээл талаас нь тэгж байгаа юм баг гэсэн сүулдэг бүр мессеж ичээл те өглөө сайхан амарсан уу гэл орой сайхан амраагаа гэх ихтэй үнэс тийм юм авах чи ястаа бүр бүүцэгт юм бэлээ тэгэд яаж өвтөхин шиг тэгэн салуу сүулдэг ууралсан оо хоол идэхт нэг хоол идэх гэж очиж байгаад одоо яадаг юм үзүүлдэг юм уу гэж бодсон. Тэгээс үл дайснаа яасан тэгээд болсон штт. Наа ч юм бол зүгээр уран бүтээл бити өөрөөр бодоод тийм юм би биш. Зөндөө тайлбарсан. Тэгээд нэмэр байхгүй нь амар юм бэл. Руулаач чээ тэр хөтөл. Намаг одоо аашаа тэгжил утсан юм шиг штт. Гэхдээ мундаг юм шив. Нэг талаараа харахад таны тоглосон дүр яг тэр хүмүүсийн бүр ингэж улаан галзуу бухшиг болт. Бухшиг.
бух шиг болтол ингээд зүтгүүлээд бүр ингээд хичээн зүтгүүлээд өдр болгоо мессеж үлээ яриудаа дүнс чи нэг талаараа бахахаар нөгөө талаараа үнэн тамтай байгаа ч тийм баярлалаа. Тэр үе одоо ёо сэргчлээ ямар амир юм бэ? Тэр мессеж нүдэн дарагдаад. Гинт дугуулч би юм ярих юм болоо гэсэн чи дугуулч бач бас гайхаад эхэллээ л дээ. За энэ дөр ингэсэн байна. Мөрөөдлийн театрын энэ жүжиг чи эхэн баяр манай шинэ үеийн чадварлаг жүжигчдийн нэгэ тэмдэж найруулагчид түнд хамгийн их чадвар шаардсан билгийн цөнх болсон хүмүүсийн дүрийг санал болгож жүжигч маш тэмэрхүү дүрийг үзэгчдийн сэтгэл буутал гаргадаг. Гэтэл энэ нь зарим хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөжөө хитрхийн үнэмшилтэй жүжиглдгээс болж тэрээр билгийн цөнхийн анхаарал татагдаад авчээ. Тэрвэр энэ талаараа нэг нэвтрүүлэгт орохдоо дурсан бөгөөд нэг хэсэг иймэрхүү хүмүүс намайг амар шаналгасан штэ уцтай дуулзын энэ тэргээд буу юм болсон хэмээн маам алдчихэ гэсэн. Хэцүүд идэх халтаа бас. Хөрх хийсмэн үү? За. Дараагийн мэдээлэл нь жүжигчин Эрхэн Баяр 100-ны манлайн онгойч шин тэгш ах агсан улсад 11 удаа нэг давсан харин би сумд 11 удаа гээд ингээ цэг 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 гэсэн юм хэ. Сумд барилдажсэн. Вэ. Баггүй. Ер нь улсын одоо жишээ нь сумын аймгийн наадамд ер нь барилж мэлжсэн түүх байдгүй. Сумын наадамд барилдажсэн. Гэхдээ энэ бол зүгээр зүгээр найз манай найзынхын алтан булгийн хавхгүй. Тэгээд алтан булг руу бид нар бас найз нөхдөөрөө 100 амарч явах та сумын наадам харин тохиогоод 2 жил дараалаад тохиоцсон байхгүй. Тэгээд сумын наадам яг Монгол ир хүн болсон байх зодог шууд өмсөд барилдсан. Эхний жил нь нэг давсан. Тэгээд дараагийн жил нь бас аз уулж тэр сумын наадамд таарад тэгээд сумын наадамд барилдсан. Тэгээд 3 давсан. Тэ. Ер нь бол рекорд 3 давсан. Рекорд 3 сумын наадамд 3 давсан. Аа тэгвэл ямарчсан зодөг шуудгийн усад зүлэг ногоон дэмжиндээ гарцсан юм байна. Тий, тэгэл. Гурван хүн өвдөг шороод улцсан юм байна, тийм ээ. Одоо л харин барилтхаа болоод байгаа тий. Одоо л үздэг л. Бүхийг л сайн үздэн. Хөлн мөгийн тэр зуртай. Гөө яг зүгээр сонирхдаг. Бүүр тийм одоо юу гэдгийг улаан ногоон нь биш. Тий. За дараагийн мэдээлэл маань жүжигчин Эрхэн Баяр урлаг надад хүн байх үнэн ч сэтгэлтэй явахыг сургасан гэсэн юм. Урлагч хүнийг янз янзаар сургадаг. Тэгээд энэ дундаа Эрхэн Баярыг урлаг өмж сэтгэлтэй явахыг сургасан гэсэн нэг юм ярьцлага өгсөн байна л да. Ер нь бол уран бүтээлч жүжигчд бүгд л мэднэ л дээ. Ер нь бол энэ бол ганцхан надад ч байгаагүй. Ер нь бол юм дээрээсээ л энэ улбатаа л Монголын урлаг үүснээсээ театрын урлаг юу гэдэг нэгэл жүжигчин гэдэг мэрэгжил эзэмшүүлж ирснээр тэр үеэсээ л одоо улбатаа л яригддаг асуудал байхгүй. За жүжигчин урлагийн хүн бол хамгийн дөрөнд хүн байх ёстой гэх юм л тийм. За жүжигчин Эрхэн Баярын нууц амргийн тухай гинэ. За нэг юм мэдээлэл яваад байна. Тэгээд энэ дэр за таны ингээл янз янз юм тоглож исэн. Тэг нэг продакшнд харьяалагддаг бас ч үгүй захаанд нь ажилладаг жүжигчний шинэ ихнэр нэрээр биш хийж бүтээснээр нь олон анхаарлыг хүлээхийг хүсэж байна. Гэсэн хараа аваара тоглолтондоо өөрийнхөө сорьсон жижиг дүр тоглож байгаа жүжигчин гэдэг мэргэжлийг эзэмшхийнхээ үр шимийг гаргахаар амрах завгүй гүйж байх зур ийм яриа гарсан байна гэсэн юм. Таник нэг хүнтэй л одоо ихнэр нөхөр болсон гэдэг тий. Нэг ийм яриа л яваад байгаа юм байна зүгээр. Тэгээ энэ дээр юу ихнэрээс ихнэрээ ихнэр мэхнэр солих мандахгүй ямар ч сан ажиллаас их малг гэсэн. Нэг ийм л юм чинь тэгээд манай хамтын жүжигчин баярмаа. Тий. Тэр бас нэг хэсэг холбосон. Тэнд тэр холбосон л мэдээлэл яваад. Тий, холбосон мэдээлэл явж. Жүжигчин л баярмаа. Тий, манай хамтлагийн мөрөөдлийн театрын жүжигчин баярмаа. Тэгээ хамгийн гол ингээд цог мөг зургийг агуулчих гутал холбоо явуулчих юм. Тэг, тийм энэ тоглолтын л яваад. Тийм ээ. Би роптын хувц өмсчихсэн юуны тоглолтын хувцтай л. Зээ. За дараагийн мэдээлэл жүжигчин Эрхэн Баярын гэр бүл папарацт гинэ. А гэр бүлэрээ та чи нэг охинтой. Энэ дээр харин би жинкээ уралсан шүү дээ. Энэ сайвсан сэтгүүлч мэтгүүлчдийн одоо олон уулзы барий гэд. Манай дүү төрсөн дүү тэр. За. Гэр бүлгээд ихнэрнэ гэд хэлсэн байгаа нь. Миний төрсөн дүү байхгүй юу?
Наатлын манай охин. Тэгээ төрсөн дүүгийн юу хүү. Бөмбөлөө гэд бид дүрийг зургийг авсан байна. Энэ тэнгисийн үдэн дээр бид нэг кино үзэх гээд явчихсан. За энэ дээр нэгс мөрөөдлийн театрын залуусын олон анхаар байдгийг тэдний тоглосон реклам зарцуулахаас харж болно. Ах ихч Шага Бата Ихменар хувийн амьдрал дээрэч тэднээс тутахгүй шуугаан дуулан шуугааны изэ. Жүжигчин Ихмегийн тухайд гэхэд эхнэрээсээ салсан сольсон гих өнцгөрөө хэдийн хэвлийн баатар болсон. Асуудлыг лавшруулвал тэрэ жүжигчин Баярмаа гих бүсгүүтэ нэг хэсэг армаас үүсгэсэн ч гэр бүлээ орхиаггүй ажээ. Залуу хүний амьдралд юу өс тохиолдох вэ? Сэтгэлийн жолоо алдсан мэрэгжил нэгэн бүсгүүтэ хэсэг хугацаанд зугаатсан ч гэр бүлийн амьдралаа тарааж бутраагүй иргэн ирсэн. Аваал ихнэр нь бие давхар байгаас харагдаж байна. Ямартай ч жүжигчин Ихмээ 3 дахь хүүхдээ өлгийдэн авах нэ гэсэн юм. Амар ууд. Тийм ээ. Манай 40 хүүхдээ төрүүлэх гээд. Ааха. Уралмаар л мэдээлэл байгаа шүү дээ ер нь. Тэр би энийг үзчихэд ганцхан уралсан байхгүй. Төрсөн дүүтэйгээ тэр доогуур сэтгэлдний ой бүр амар. Гэхдээ тэрийг бол унших уншаа. Уншилтгүй. За энэ За ямар ч бол таны дүү. Тийм ээ. Би 2 дүүтэй. Ааха. Хоёр дүүтэй миний доотлох юм багхгүй инх жаргал гээд. Тэгээ тэрний доотлолт одоо хойно орсос сурч байгаа цагтаг ах тэмд инх баяр гээд. Аха. Залуу байт юм лээ. Тий. Аха. Нэг охин дүүтэй. Манай хамгийн бага чи юу багхгүй. Банд. Та чи нэг охинтой. Энэ миний охин. Одоо хэдэн настай охин чи? Одоо 6 дугаар анги. Оо тий. Аха. А тэрний доор 2 дугаар ангийн банд бий. Аха. А хамгийн бага нь ой гарантай. 3 хүүхэдтэй. Оо за за за. Аха. А тэгээ явчаад дүүгийн чинь аваачаад эхнэр чинь төрчих юм өнөөдөр. Төрчих юм байна шээ мэ тээ. Төцсөн. Энд дээр нэгэн цохол үссэн. За за. Ингээд хэсэг рекламын дараа нэвтрүүлгээ өргөжлүүлээ. За тэгье. Хөсөглийн тайгаас түүлсэн энэ жилийн жимс. Монгол жимсний час хийсэн амт. Хөсөглийн жимс компани. За Эрдэнэ. Танаас хаа урж явна да. Би чамайг батлагаатай газраас унаа аваа гэж хэлээд байхад цаа чинь Брюс Центр Мотор хорапунда бүтэн жилийн батлаа өгч үн. Эхнэртэй хайртай хүний авдаг унааны нэг дэ. Ургашгүй манд. Үнө. Үнэ. Бид зүгээр Брюстийн трагийг л асуусан ш. Хөвсөглийн тайгаас түүлсэн энэ жилийн жимс. Монгол жимсний час хийсэн амт. Хөвсөл жимс компани. Арын оглод намр өвлийн бүх хувцсандаа 50-аас 70% хямдрал зарлаа.